За, сайн байцгаана уу, эрхэм хүндэт оюуны дасгалжуулагч та бүхэндээ энэ сайхан бахархалт өдрийн мэндийг дэвшүүлье. Намайг Гансэх овогтой Дашням гэдэг ээ, хүний эх эмч мэргэжилтэй хоёр хүүгийн ээж хүн байна. Супер Жампын 8 дасгалынхаа үр дүнгээр уулзаж байгаад талархаж байна. Би төрийн албанд ажилладаг хоёр хүүгийн ээж, одоогоор амралттай байгаа нөхөртэйгөө цугтаа хөдөө мал малангаа сургалтаа орж олон сайхан айл гэрт аз жаргалын боловсролыг түгэж хос паундерыг төрүүлж 8 дугаар зэрэгээ нээх зорилготой байна. 8 дасгалаа өдөр бүр хэрэгжүүлснээр би аз жаргалтай гэр бүлтэй орлоготой хүсэл мөрөөдлийнхөө төлөө тууштай явж байна. Олон айл өрхийг эмгүүгээр өөрсдийгөө эмчлэх боломжийг олгож эндээсээ сурч зааж сургаж явна. Дэлхийн эндэр дээр үг хэлэх боломжийг олгосон хайрт шеф Про оюуны дасгалжуулагч Оюун Эрдэнэ Отгонжаргал, мастер оюуны дасгалжуулагч Чамин Цэцэг хоёр нартаа чин сэтгэлээсээ баярлалаа.